маш чухал тулгуур хоолыд нэг орж ирж байна. Энийг одоо хэлцэж маш зөв ингэж гаргах нь зүйтэй. За олон асуудалтай бол санал одоо давхцаа ялангуяа тэр нөхөрлгээд орж ирсэн зүйл дээр асуух гэжсэн сая булган туяа гүшүү хариулчлаа. За энийг бол аж ахуй нэгж гэж оруулж байгаа юм байна. Энэ зүйтэй нөхөрлөл гэж ингэж одоо оруулах нь бас тийм зохимжтой биш ээ гэж ингэж үзэж байгаа. Энд хэд хэдэн асуулт байна л да. Нэгдүгээр нь бол юу гэхээр одоогийн хөрөнгө үнэлгээний хуулиар үнэлгээчний сонгон шалгаруулалтанд оролцогчд оролцохыг хүсгч тавигдах шаардлага өндөр байна гэж хууль санаачилгад үзэж байгаа юм байна. Үнэлгээ хийх одоо үйл ажиллагаанд 3-аас оошгүй жил оролцсон хөрөнгө үнэлгээ хийх хөрөнгийн үнэлгээ хийх дадлага туршлагатай иргэн сонгон шалгаруулалтанд оролцох эрхийг олгохоор заасныг одоо хасах замаар илүү оюун хатан болох зохицуулт хийх шаардлагатай гэж үзэж байгаа юм. Тэгэхээр ерөөсөн үнэлгээний ажлын чинь гол асуудал нь бол мэрэгшил асуудал шүү дээ. Мэрэгжсэн байх хэрэгтэй. Гэтэл бол ямар ч одоо тийм туршлахгүй хүн ороод одоо энэ үнэлгээ шингээл ингээ явах юм байна л да. Энийн хорохорл бол асар их өндөр болж мэдэн шүү одоо сүйдэлтэй. Тэгээ ягаад ингэв энэ уртлын хуулийн дээр одоо энэ мэдээж хууль шинжлэхэд бол судалгаа хийсэн байх л да. Энэ заалт одоо үнэхээр ажил саад болоод өөрчлөх шаардлагатай болоод ингэж хийсэн юм уу? Одоо энийг яагаад ингэж оруулж ирвэ гэсэн ийм нэг их асуулт байна. Хоёр дахь асуулт нь юу гэхээр энэ хөрөнгө үнэлгээг нь төрөлжүүлэх шигэл одоо юу хийж байгаа юм? Уулуурхаа гэдэг юм уу, барьлагч гэдэг юм уу? Бүгдийг мэддэг хүн, бүгдийг мэддэг үнэлгээч гэж бол байхгүй шүү дээ. Энэ чиглэлд одоо юу орваа гэж ийм асуулт байна. Дараагийнх нь бол юу гэхээр энэ хөрөнгө үнэлгээний одоо үн цэнийг хөрөнгийн одоо үн цэнийг бодтой бас тогтоосноор үйлчлэгч болон гуравт шийдгээд одоо ноцтой тохирлууч гэсэн тогтоогдтол яах вэ? За энэ хуулинд бол тусгай зөвшөөрлийн цуцлах юм байна. Энэ хохирлын яах юм? Мэдээж одоо иргэний эрх зүйн харилцаа үсэд явцсан байж байгаа гэрээ хийгээд хохирол гарсан тохиолдолд одоо энийг яах юм? Ямар арга хэмжээ авах юм бэ? Гэж дараагийн асуудал бол юу гэхээр энэ бидний гол зорилго бол энэ аливаа асуудлыг бол хуулиар нь зохицуулж яхан зүйтэй. Аль болохоор одоо журмаар зохицуулахыг багсах ёстой. Энэ хуулийн 8 дугаар зүйлд үнэлгээ хийх аргачлал зааврыг оруулсан байна л да. Яг мэдээж мэрэгжлийн одоо байгууллагуудын одоо онцлог бол байж болох байх. Маш тодорхой одоо энэ үнэлгээ хийх одоо аргачлал энэ чиглэлээр тодорхой тодорхой зүйлүүдийг оруулмаар юм шиг санагдаад. Тийм жоохон одоо тодорхой юмс товчилчихсан иймэрхүү одоо үзэгдлүүд одоо энэ дотор яваад байна л да. Юуны эдийн засгийн байнгын хорооны хуралдаар бид нар энийг бас нэлээд сайн ярьсан л да. Чанарын хяналт хийх тогтолцоог одоо яаж бий болгосон бэ? Чанарын хяналт хийх одоо асуудлыг яаж одоо тусгасан бэ гэсэн. Дараагийн асуулт бол юу гэхээр зэрэг олон улсын үнэлгээний стандарт гэж байгаа. За энийг оруулсан л гээд байгаа. Яг оруулсан юм одоо энэ дээр бас харагдахгүй л байна л да. Тэгэхээр энэ нэг одоо яах вэ? Энийг одоо юу гэж оруулж ирсэн бэ? Энээс ямар хариулт өгөх вэ гэсэн. Юурээс үнэлгээг хийх аж ахуй нэгж хувь хүн бол мэрэгсэл байх хэрэгтэй. Энийг бол би дахин давтан хэлэх гэж байна. Мэрэгсэн байхын тулд одоо үнэлгээ эрхэлдэг аж ахуй нэгж тодорхой шалгуур хангасан үйлэн этгээдэд зөвшөөрөл олох хэрэгтэй. Тэр шалгууруудыг одоо яаж тогтоож байна? Зүгээр хүсэлт гаргаад нэг үнэлгээ шин гэсэн отан орж ирэл ингээд. За зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Хаянгагийн болорч чулуун Цэдвийн сэргэлэн нарын урилгаар Дорнод аймгийн Хэрлэн сумын иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. За та бүхэндээ улсын хурлын нийт гишүүдийн нэрийн өмнөөс ирүүлэнх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. За эрхэм гишүүд танхимдаа цуглаараа одоо зарчмын зөрүүтэй саналаар санал хураалт явуулнаа. За булган туяа гишүүн хариулъя.
За одоо энэ хуулийн 14-р зүйлээр үнэлгээчин ирэх олгох шалгалтанд орох этгээдэд 50 дахь шаардлагыг тавьсан байгаа. За хуучин бол нэг хідгэн мэрэгчлэр дээд мэрэгжил эзэмших байх ёстой гэсэн бол одоо бол бид нар 1-р зүгээр л дээд боловсралтай байх ёстой. За 2-т нь энэ мэрэгчлэрээ өөрийнхөө мэрэгчлэр ямар ч одоо мэрэгчлэр байж болно гэсэн. 2 ба түүнээс дээшжил ажилласан байх ёстой. Хөрөнгийн үнэлгээний сургалтанд хамрагдсан байх ёстой гэж оруулж өгч байгаа. За одоо бол үнийг хэлэхэд жилд нэгээс 2 удаа хөрөнгийн үнэлгээчний шалгалт явуулж байгаа. За үүн дээр бол орж байгаа хүмүүс бас их цөөхөн. За ороод бас тэнцэж байгаа нь бас цөөхөн нэг 10% нь тэнцэж байна гэж. Тэгээ инхээр нөгөө хөрөнгийн үнэлгээч ингээд нэг 280 хүн 280 хүнээс идэвхтэй үйл ажиллагааны явуулж байгаа нь маш их цөөхөн. За мэрэгсэн хөрөнгийн үнэлгээчэд гарах нь шаардлага нь одоо маш өндөр болчоод байна. Тийм болохоор эхлээд ямар ч байсан хөрөнгийн үнэлгээчин гэдэг хүмүүсээ нэг юм тоогийн нэмээд за тэгээд дараачихан алах мань манай энэ мэрэгжлийн байгууллага мэрэгшүүлэх ажлуудыг зохион байгуулъя гэж. Уул урхаан, барилгын, одоо байгалийн бусад баялагын ч гэдэг юм уу ингээд мэрэгшүүлэх нь бол зүйтэй юм аа гэж үзэж байгаа юм аа. За ноцтой хохирол учруулвал гэдэг нь ер нь хамгийн зөвөө. Одоо бид нар санхүүгийн олон асуудал дээр жишээлбэл компанийнхаа тайлан санхүүдээр аудит хийлгэсэн дараагаар татврын шалгалт ороод ахаа тэрүүндээр өчнөх торгуул тавьчихдаг. Тэгвэл одоо би өөрийнхөө хохирлыг баг аудитын компаниас нэхэмжлэмээр байгаа хгүй. Би мөнгө төлөөд би танаар аудит хийлгэхэд та энэ зөрчлийг илрүүлээгүй байгаа штэ гэд. Тэгэхээр энэ одоо хуулийн дээр бидний шинжилсэн найруулгатаар аж ахуйн нэгжүүд бол ялангуяа энэ нийтийн эрх ашиг хүндсэн томоохон хөрөнгийн үнэлгээнүүдийг хийдэг бай. Хөрөнгийн үнэлгээч өөрөө мэрэгжлийн даатгалтай болъё. Тэр хүний алдаанаас болоод хохирол учрах юм бол даатгалын компани нь тэр одоо даатгалыг нь бас нэгдүгээр төлдөг бас хэрэгцүү орчингууд бас бий болж байгаа. За тусгаалan зарим нэг ажил дээр хүсэх юм бол захиалагч нь хөрөнгийн үнэлгээ хийж байгаа компани нь даатгалынхаа хувь хэмжээг энэ ажил дээр зориулж нэмээ гэж шаардах бас эрхтэй гэр бас оруулж өгсөн байж байгаа. За тэгвэл нөгөө талаар бас энэ одоо хохирлын үнэлгээ гэж бас тусдаа бас явдаг. Энийг бол бас тусдаа хуулиар бас зохицуулах нь бас зүв зүйтэй юм аа гэд энүүний одоо зөвшөөрлүүдийг одоо санхүүгийн цоцол 20 дураас ч гэсэн бас олгоод явж байгаа. За чанарын хяналтын хувьд бол сангийн яам өндөр хийгдсэн ажлууд дээрсэн за мөн мэрэгжлийн холбоотой бас хамтраад төвөрлөж чанарын хяналтуудыг хийдэг бай. Мэрэгжлийн байгууллагууд нь мэрэгжлийн үнэлгээч мөн адилхан хийсэн ажлынхаа асуултуудыг одоо тайлангуудыг бүгдөрнгөө мэрэгжлийн байгууллага руугаа өгдөг. Тэнд одоо цахим системээр бүртгэгдэг байхаар оруулж өгсөн байгаа. Туршлагаар нь бид нар энэ төрөлжүүлэх, мэрэгшүүлэх энэ ажлуудыг сургалтуудыг мэрэгжлийн холбоо зохион байгуулна. За үүн дээрээсээ жишээлбэл бүр нарийн мэрэгжлийн оюуны өмч ингээд тэгж хаа за манай яг энэ чиглэлээр мэрэгсэн хүн ийм одоо хөрөнгийн үнэлгээч юм байгаа гэд тэр хүмүүс нь одоо мэрэгжлийн байгууллагуудтай хамтраад үнэлгээ хийгээд бас явах боломжтой. За мөн аж ахуй энэ хөрөнгийн үнэлгээний аж ахуй нэгжүүд дотроо бас энэ чанарын хяналтын журамтай байхаар бас оруулж өгсөн байж байгаа. Үнэлгээний яг олон улсын төрөн бас болормоо дарга бас хэллээ. Одоогор бол бид нэр олон улсын стандартыг орчуулад ашиглаж байгаа. Гэхдээ энийг бол стандарт хэмжилтэн төвд баталгаажуулаад үндэсний стандарт болох хэрэгцээ шаардлага бол байгаа. Үнийг энэ хууль батлагдсан гарснаар бид нэр ингээ үндэсний стандарттай болох бол боломж олцоо бол бас байгаа. За үүн дээр нэмэт болормоо дарга нэмж хариулах зүйл байвал нэмээ харилцгаа. За 82 дугаар микрофон. Санка. 82. За Батуурмаг гишүүний асуултанд хариулъя. За олон улсын стандартын хувьд бол хуулийн 4-ийн 4 дээр бол яг тодорхой залтаар бичсэн байгаа. Хөрөнгийн үнэлгээ хийхэд үнэлгээний олон улсын стандарт тэгээ үндэсний стандартыг удирдлага болгоно гэж заасан байгаа. За тэрнээс гадна хуулийн 3-1-7 дээр үнэлгээний олон улсын стандарт гэж бүр тухайлан одоо нэр томьёоны тодорхойлолтоор бол тодорхойлж өгсөн байгаа. За. Гишүүдээ Батмур гишүүн 1 минут үгээ. Гишүүдээ танхимдаа цуглаарай.